газраас. Окей. За хичээл хэлцгээе. 12 цагуудыг та нар одоо өмнө нь яаж боддог байсан аа ингээд март. Окей. За яг дүрмээ ойлгодгоо хүмүүст хамгийн их тулгардаг нэг асуудал, хамгийн их гаргадаг нэг алдаа нь юу вэ гэх юм бол шинэ сурсан мэдээллээ өмнөх сурсан мэдээлэлтэйгээ ингээд холбох гэж оролддог. Тэгэнгүүт яг яг гэх юм бол хуучин тэр өмнө сурсан тэ 10 жилдээ ч юм уу их суралтаа сурсан мэдээллээ авангуудаа за энэ ч гэсэн амар үн цэнтэй шүү би энийг цээжл бүр ингээд зүрхэндээ огтлоо тэ бүр ингээд цээжлээд авчихсан. Тэгэнгүүт нэг шинэ хүн шинэ мэдээлэл орж ирлээ. За та нар дүрмээ буруу цээжлсэн шүү ингээд цээжлээ гэж орж ирэх гэсэн чинь нөгөө нэг үнтэй цэнтэй гэсэн мэдээлэлээ тэрийн хоёрын хоорондоо холбоод ингээд дундаас нь ингээд баас гараад ирдэг тэ. Тэгээ нөгөө тэгээ баас харангуйтай оо миний дүрм одоо хүртэл муу шүү дээ. Яагаад би дүрмээ ойлгохгүй байгаа тэ. Яг үүндээ та нар 10 жил чинь заахад буруу заасан. Би зөв би мэдчихэйн. Окей. Надад ч гэсэн буруу заадаг байсан. Та нар ч гэсэн буруу заасан байгаа. Одоо яг яаж сурах вэ гэх юм бол хэрэглээ талаас бүгээр сурцгаана. Present continuous, present perfect continuous тэдрийг март. Окей. Тэдрийг март. Битгий тэр томьёонууда болоод бай. Окей. Present simple нь яадаг вүлээ гэдэг юм өө ийм ийм дүрмтэй байдаг. Дүрм биш. Энэ бол хэрэглээ. Окей. Хэрэглээг нь бүгээр сурцгаая. За хамгийн ихнийх нь дандаа давтагддаг зүйл дээр даг дөрөв аамаа гэдэг чинь бүр давтагддаг гэдэг чинь шүү дээ, тэ. Жишээ нь бол одоо би нохоон дуртай гэдэг нэг үйлдэл байж тээ. Тэр бол яг одоо цаг дээр хэлж байгаа үйлдэл тийм үү? Тэгвэл би нохоон дуртай гэхээр оо эн чин одоо цаг дээр юм чи энэ даг гэж төгсөөгүй шүү дээ. Яаж би энийг одоо цаг гэж мэдэх юм бэ гэдэг юм бол ойлгомжтой. Нохоо надад таалагддаг гэдэг ч юм уу, тэ. Одоо би нохоо надад таалагддаг гэсэн иймэрхүү байдлаар ингэ даг гэж энэ дуусах байгаа байхгүй. Тэгэхээр энэ даг гэж та нар зүгээр л монголоор өгүүлбэр хэлэхдээ даг гэж дуусчлаа явэл тэ даг дөрөвс дуусчлаа явэл энэ бол зүгээр үйл үг нь инженерээ үлдэн. Окей. Тэгэнгүүт үйл үгийнхаа урд нь хи ши юм уу? Хи эсвэл ши эсвэл ит гэсэн өгүүлбэрийн эзэн байгаа бол эсэв. Дууса. Тэ? Тэгээ хамгийн гол нь хэрэглээ нь болохоор давтагддаг, дандаа давтагддаг зүйл. Жишээлх юм бол би сургуульда өглөө болгоо 6 гэж явдаг. Тэ? Би спортер хичээлдэг. Би англи хэл сурдаг гэдэг ч юм уу. Би хаан банкнд ажилдаг. Энэ бол бүгд даг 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 гэж дуусах гэж яг тэрнтэй адилхан. Тэгэхээр хамгийн ихний дүр нь юм байна. За хоёр дахь нь ерөөс ингээд болоо шүү, өөр юм байхгүй шүү. Айгүй амрах. За хоёр дахь нь юу гэх юм бол өмнө нь хийсэн зүйл гэдэг дээр болоод сан дөрөв аван зав. Өмнө нь хийсэн гэж дуусах шүү дээ бүр. Сан дөрөв. Тэгэхээр энэ ч яадаг байх юм бол нөгөө нэг болоод өнгөрцөн, өмнө нь болоод өнгөрцөн тий. Тэгээд тэр болоод өнгөрцөн одоо жишээ юм бол би өчтөр хоол идсэн. Өнөө өчтөр өглөө бүр идсэн гэдэг ч юм уу тий. Би юу гэдэг чинь тэр сургалт сурсан гэдэг ч юм. Тиймэрхүү ингээд сан гэд өмнө болоод өнгөрцөн зүйлүүдээр болохоор verb тэнгуүтэй ed авдаг байна. За зарим үед болохоор ed авахгүй яагаад гэх юм бол catch гэдэг үйлөг бай гэж бод. Ингээд юм барих catch гэдэг үйлөг. Тэгвэл тэр нь болохоор caught гэж хуурдаг байгаа шүү. За та нар энийг мэдчихэж байгаа ч гэсэн би зүгээр л давтаж хэлмээр нь. Ягаад гэвэл зарим хүмүүс catch гэдэг тийм үг catched гэдэг ингээд буруу хургаад идэв шүү. Тэгэхээр өмнө нь хийсэн эсвэл өмнө нь болоод өнгөрцөн юм дээр болохоор сан дөрөв та нарын монголоор хэлэхдээ сан гэж дуусчих байвал ид яв. За дараагийнх нь ирээдүйд хийн тий хийн нэ гэж шүү. Тэгвэл наа дөрөв. За энэ болохоор will нэмгэн verb ерөөсөө өөр юм байхгүй. Ягаад гэвэл хүмүүс хамгийн гарга эн дээр гараад байгаа нь юу гэх юм бол will playing тэ will eating юу хаанаас ing орж ирээд байгаа юм бэ? Юу ч тийм биш. Окей. Битгий ингээд ингэж хилдэгэ гэж хэлээд байгаа гууд бүр ингээд шал далийн юмнууд ингээд орж ирэв үү? Тэгмэл өөрөөсөө ингээд дүрмээ би манай багш буруу заасан тэ та нар өөрсдөө зүгээр л юмнууд хооронд нь холж утхаа болчих л доо. Бага юмыг багаар нь цээжл ойлгож ав. Окей. Битгий өөрийнхөө нэг тийм би өөрийнхөө энэ ч нэг юм оруулаад ирчихлээ. Тийм байхгүй, окей? Энэ бол байгаараа л байна. Will verb ирээдүйд хийм гэж байгаа. Will verb дуусаа. Verb нь өөрчлөгдөхгүй, ed залахгүй, ing байхгүй. Дараагийнх нь яг одоо хийж байгаа эсвэл яг одоо хийж байна, тийм? Юу гэх чинь би яг одоо хичээл хийж байна. Би яг одоо хичээл зааж байна. Нар яг одоо мандж байна. Жаргаж байна гэх юм. Юу гэх чи бид би одоо гэрээс ажлаас гэрлүү харьж байна гэдэг чинь. Тиймэрхүү
жив байгаа эсвэл жив байна гэж дуусч байгаа үед he is за he гэдэг дэр нь is аав I he she гэдэг дэр is I гэдэг дэр am you we they гэдэг дэр болохоор they are гэдэг үүтэй араас нь verb ing за энэ чинээс та нар болохоор ing явж байгаа шүү за энэ ing-гэ хамгийн гол нь мартаж болохгүй дээрэс нь энэ ч нэг am гэдгийг мартаж болохгүй яг одоо жив байна одоо би хичээл зааж байна гэдэг юм бол I am teaching гэж хэлнэ тийм үү Тэнгүүд хүмүүс яадаг вэ гэхээр I teach ингээл ингээл орчихдаг. Am гэдгийг хасчихдаг ч юм уу. Эсвэл I am teach гэдэг ч юм уу. Тэ? Юу хийгээд байгаа юм бэ? Зүгээр л ингэж бичнэ гэдгээр нь л та нар ойлгоод авчих. Ерөөсөө илүү дотоо юм байхгүй. Окей? За дараах нь явлаа. Өмнө нь тэгж байсан. Одоо юу гэж юм? Би өчтөр өглөө хоол идчихсэн гэдэг ч юм уу, тэ? А тэгвэл энэ ч нь яадаг вэ гэхээр би өчтөр өглөө хоол идж байсан гэхдээ дутуу үйлбэр байгаас зүгээр монголоор л сонсоод үз. Монголоор л сонсоод үз. Дутуу үйлбэр байгаа. Би өчтөр хоол идж байсан. Тэгэхээр энийг яаж бүтэн үйлбэр болох юм бэ? Би өчтөр хоол идж байсан чинь манай найз ороод ирсэн гэдэг ч юм уу. Би өчтөр гэрээ цэвэрлэж байсан чинь манай нөхөр гэрээс гараа явсан гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар ингэж өөр нэг үйлбэртэй холбочиж бүтэн үйлбэр болох байгаа шүү. За тэгэхээр өмнө тэгж байсан гэхээр he was эсвэл he she it was эсвэл they you we were гэдэг the verb ing хамгийн гол нь was were гэдгээ өөрчлөж болохгүй тийм ерөөсө энэ хасагдахгүй шүү окей was гэдэг нь хасагдахгүй were гэдэг нь хасагдахгүй ing гэдэг нь хасагдахгүй дандаа хэврээр байж тань за дараагийнх руу оръё ирээдүйд хийж байх болно одоо юу гэдэг чинь би өнөө орой 8 цагийн үед гэрлүүгээ харьж байх болно. Окей? Ойлгож байна уу? Юу гэж чинь? Маргааш орой гэхэд би яг найзынхаа төрсөн өдөрт явж байх болно гэдэг ч юм уу. Тэгэхээр тиймэрхүү байдлаар ямар нэгэн ирээдүйд цагт ийм юм хийж байх болно гэж хэлчихэж байгаа бол will be verb ing. Окей? Will be verb ing. Энд чинь хүмүүс will verbing Энийг би бүр амар олон хүн сонс хэлж байгааг сонслоо. Үнэхээр хэцүү байна. Бүр уур хүрмээр байна. Will verb ing. Тийм биш. Голдон заавал be байх ёстой. Be-гээ битгий хасаад бай. Be-гээ битгий ингэж хасаад бай. Ерөөсөө энэ айгүй амархан л ууцтэй. Зүгээр л will be гэдгийг нь цээжлэл араас нь verb ing ингэж авчих л да. Ерөөсөө нэг тийм хэцүү байх юм биш шүү дээ. Окей? За, ирээдүйд хийж байх болно. Дараагийнх нь төлхөр үхтэй. За энэ чинь манай нөгөө have has тийм үү verb be to гэдэг энэ чинээс жоохон хэцүү болоод явж эхэлж байгаа тийм болохоор бүүнөрөө жоохон сайн анхаар. За түлхүүр үгтэй гэдэг нь юу суулцдаг вэхээр за яг та нар word file руугаа одоо нэг хальт харж би word file дээр нэг харуулаад байгаа. За энэ чинь 1-12 tenses гингүүдэд доошлуулаад явж байгаа гууд perfect гэж орж ирж байгаа. Perfect гэвэл key ингээд ийм зураас indicating words гэдэг чинь энэ чинь болохоор төлхөр өгнөд за энэ араас нь орж ирж байгаа just already not yet ever recently гэсэн өгнөд үйлбэрт байгаа бол энэ нь болохоор have юм уу has та гэсэн үг шүү. Окей? Have юм уу has та гэсэн үг. А зарим үйл болохоор had та байж болно зарим үйл ч гэсэн will have байж болно. Гэхдээ ямар ч байсан have юм уу has-ийн аль нэгэн хөлбөр нь тэнгүүдээ үйл үг нь 3 дахь хөлбөр дээр гэсэн үг шүү. За би энийг ямс нэг тайлбарлан бүүнөр анхаарсан байна. Тэр төлхөөрөө орсон бол ийм их байдлаар бичнэ. Окей? Жишээлх юм бол just гэдэг үг байгаа. Just гэхэр дөнгөж сая гэсэн үг. Тэгэхээр дөнгөж сая би хоолоо идчихлээ гэж хэлэхэр бол I have just eaten. Тэ? I ate. Тэ? Одоо би идсэн. I ate. Тэгээ хажууд нь болохоор I have just eaten гэдэг хоёрын ялгаа нь юу вэ? I ate гэхээр би идсэн. Одоо өмнө өнгөрсөн тодорхой нэг цагт идсэн, тэ? Одоо өнөө өглөө ч юм уу, өчтөр ч юм уу, нэг жилийн өмнө гэдэг ч юм уу. Тэнгүүд I have just eaten гэхээр дөнгөж сая дууссан зүйлээр дөнгөж сая идэж дууссан гэж байгаа үед энэ цагийг ашиг энэ хэлбэрийг ашигладаг байх шүү. Have has үүлэг үүлэг нь 3 дугаар хөлбөр. Үүлгийн 3 дугаар хөлбөр гэдгийг юу юм мэдэхгүй байвал бүүнөр одоо мэдэх цаг нэрлээ. Жишээлх юм бол fly гэдэг үүлэг байна.
fly гэдэг үйл үг нь өнгөрсөн цаг дээр хувирлаа, хувирлаа, flew болно. F-L-E-W. Тэгвэл 3 дахь цаг дээр хувирлаа, flown болно. За, иймэрхүү байдлаар бүгнөр хэрэв энэ үгнүүдийг мэдэхгүй байвал Google-д. Окей? Би энэ ч бүгдээр ингэ бичнэ гэсэн юм ерөөсөө байхгүй. Яг юм бол энэ хичээл айгүй үн цэнтэй та нарын цагийг бидэг гэж дэмий үрмээрэг байна. За, дараагийнх нь туршлага гэдэг чинь. За, туршлага гэдэг нэг зүйл би одоо юу гэдэг чинь Европ руу аялж исэн туршлагатай юу гэдэг чинь би өмнө нь Америкт сурж исэн туршлагатай гэдэг ч юм уу. Өөрсдийнхөө амьдралын туршлагаас бусдад хуваалцах зага бол энэ бүтцийг ашигладаг байх шүү. Have has үйл үгийн 3 дугаар хөвөлбөр. Энийг PP2 гэж хэлдэг шүү. Багш нар айгүй PP2 гэж хэлдэг учраас би энэ оруулсан. Тэгэл өөр багш хэлэнгүүд та нарын бас толгой эргэж хүйтэй гэсэн үгнээс анханаас нь тасаж байгаа шүү. За, чи хэлэх юм бол би Аз руу аялж исэн гэдэг нэг өгүүлбэр хэлээ. Тэ өөрийнхөө амьдралын туршлага ихтэй шүү. Тэгэхээр I have traveled to Asia гэдэг ч юм уу, тэ. Би Harvard-д сурж байсан гэдэг ч юм. Тэгэхээр бол I have studied in Harvard. Тэ. За, иймэрхүү байдлаар өөрийнхөө амьдралын туршлага ярих заяа бол энийг хэлдэг баа шүү. За, тэгэнт хүмүүс нөгөө нэг өнгөрсөн цаг энэ хоёрыг ингээд андуурал өө би ингээд сан гэж хэл сан гэж дуусах байгаа шүү дээ. Тэгэхээр ягаад past simple-ээр яагаад би хэлэх гэсэн үс. Ягаад ингэж өнгөсөн болоод өнгөрсөн юм ингэж ярьж болдгоо юм бэ? Тэгэхээр яг зүгээр л ялгаа нь л энэ ихгүй. Туршлах ярьж байгаа үед зүгээр л та нар өөрөөсөө нэг асуулт асуух хэрэгтэй байхгүй. Энэ яг миний хэлэх гэж байгаа зүйл туршлах мөн үгүй юу? Биш бол өнгөсөн цаг дээр. Зүгээр ED залуу нисвэл хуурын те өнгөсөн цаг руу. Хэрэв туршлах мөн гэх юм бол яг ингэж үчин. Ингэж л за дараах нь өнгөрсөнд болсон нэг үйлдэлээс өмнө нь болсон үйлдэлийг ярих үед гэдэг чинь. За, энэ магадгүй жоохон хэцүү толгоо эргмээр юм хилжиж магадгүй гэхдээ сайн анхаараа. Өнгөрсөнд болсон нэг үйлдэл бас болсон нэг үйлдэлтэй өнгөрсөнд болоод өнгөрсөн нэг үйлдэл. Тэрний өмнө нь болсон нэг үйлдлийг ярих чаа үед энийг ашигладаг байх шүү. Окей? За, жишээ нь бол өнөө өглөө хоол хийсэн гэсэн нэг үйлдэл байлаа. Хоол хийсэн гэсэн өнгөрсөн цаг дээр хийж байгаа нэг үйлдэл чи. Тэгвэл тэрний өмнө гэрээс гараад явсан гэдэг нэг үйлдэл гарч ичээ. Окей? Тэгэхээр энэ хоёр үйлдлийг ярих чагаа үед энэ үйлдлийн өмнө нь болсон энэ үйлдлийг ярих чагаа үед had үйл үг нь 3 дугаар цаг дээр гэсэн үг шүү. Had үйл үг нь 3 дугаар цаг дээр. Жишээлх юм бол I was making dinner being at hall хийж байсан. Тэгээд ингэ өнгөсөн болоод ингэ өнгөрцөн. Яг тиймэрхүү үйлдэл гэж штэ. I was making dinner when he had already left гэдэг ч юм уу, тэ. Тэр аль хэдийнэ ингэ явчихсан байсан гэдэг ч юм. Тэгэхээр ингэ нэг үйлдэлийн өмнө нь болсон үйлдлийг ярих цаг үед had үйлөг PPT гэж байгаа шүү. За, дараагийнх нь. Ирээдүйд тэгчихсэн байх болно. Ирээдүйд тэгчихсэн байх болно гэдэг юм уу? Ирээдүйн ямар нэгэн цагт би одоо юу гэдэг чинь дараа 7 оногийн хагасын гэхэд би Япон руу очичихсан байх болно гэдэг ч юм уу. Энэ цаг нэг цагийн дараа энэ хичээл дуусчихсан байх болно гэдэг ч юм уу. Тиймэрхүү ирээдүйд болоод дуусчихсан болоод өнгөрчихсэн байх үйлдэл ярьж байгаа үед will have verb PP2 тэ will have үйл үг нь 3 дугаар цаг дээр байгаа шүү. Окей. За, энийг анзаарсан бол энэ 3 нь гуруулаа 3 дугаар цаг дээр байгаа шүү. За. За, энэ дэр юу ч асуулт байхгүй гэж найдаж байна. Энийг ингэж арилгалаа. Саяныхыг сайн тэмдэглэж авсан болов, аваагүй болов, тэмдэглэж аваагүй бол дахин үзээд тэмдэглэж аваарай. Окей. За, тэгэхээр одоо сүүлийн 3-4 руу гарч байгаа шүү. Сүүлийн 3-4. Өнөөдөр хичээл жоохон удах хэрэг шүү. Яагаад гэвэл энэ дүрмүүдийг тайлбарлах хэрэгтэй байгаа учраас бичгээр энэ дүрмүүд айгүй хэрэгтэй байдаг шүү. Та нар энийг анзаараарай. За. За, тэгвэл дараагийн цаг нь юу вэ гэх юм бол өнгөрсөн нэг цагаас ахуулаад одоо хүртэл ингээд үргэлжилжсээр ирсэн үйлдэлийг ярих чагаа үед
ингэж хэлдэг байх нэ шүү. Окей. Өнгөрсөн нэг цагаас ахуулаад одоо хүртэл үргэлжсээр ирсэн үйлдэл хэлэх гэж бол have been verb ing. Окей. А би Монголд 10 жилийн турш ингэ амьдарсаар байна. Тэгэхээр ингэ I have been living in Mongolia for 10 years. I have been living in Mongolia for 10 years. Тэгвэл яаж байгаа гэхээр 10 жилийн өмнөх энэ цаг үеэс ахуулаад одоо хүртэл Монголд амьдарч байна. Тийм үү? Окей? Ингээл л ерөөсөө асуудалгүй. За, энэний дараагийнх нь За энэ дараагийнх нь яг юу вэ гэх юм бол дараагийнх нь юу гэх юм бол энэ үйлдэлээс өмнө нь болж байсан зүйлийн талаар энэ үйлдэлээс өмнө нь болж байсан зүйлийн талаар ярих чагаа үед энийг ашигладаг байх нь шүү. Окей. За had been verb ing энэний хадлаар ярьж байгаа. За энийг өөр нэг үйлбэртэй заавал холбож ирдэг. Би энэ дээр жишээ үйлбэрээр бичээд танарт арай жоохон ойлгомжтойгоор тайлбарлах гэж оролдъё. За, одоо энийг уншаад үзээрэй. He had been washing the dishes when I came in. Тэгэхээр намайг орж ирэх үед гэхдээ энэ ч нэг үйлдэл болоод юм тийм үү? Намайг орж ирэх үед тэр аяг тава угааж байсан тийм. Тэгэхээр орж ирэхээс өмнө аяг тава угаагаад эхэлчихсэн байсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэчрээс ахуулаад орж ирэх хүртэл ингээд угааж л байсан. Энэс ахуулаад цаашаа ч гэсэн ингээд угаасаар л байсан гэсэн тиймэрхүү утгатай шүү. Окей. За энэ дээр асуулт байвал хичээлийн төгсгөлд нэг асуугаарай. Би танарт дахиад өшөө үйлбэрд өгч болно шүү. За энэний дараа буюу хамгийн сүүлийн дүрмэг орж байна. Энэ юу гэх юм бол За энэ хүмүүс жоохон тайлбарлах жоохон хэцүү байдгийг гэхдээ би чадхаараа тайлбарлая. Миний үг гэх юм бол will have been the really биш л хүч. Энэ болохоор ирээдүгийнхаа талаар ярьж байгаа тийм үү? Ирээдүгийн талаар яг юу гэж ярьж байгаа гэхээр би юу гэдэг чинь 5 хоногийн дараа гэхэд 10 жилийн турш багшилж ирсээр байх болно. Энэ ойлгож байна уу? Тэ? Яг юу гэсэн үг вэ гэхээр за ингээд 10 жилийн өмнө багшлаад эхэлсэн гэж бодъё. 10 жилийн өмнө багшлаад эхэлсэн. Тэгэнгүүт ингээд ирээдүйд за одоо энэ нэг хоногийн дараа гэдэг ч юм уу тийм нэг хоногийн дараа маргааш гэхэд би ингээд 10 жилийн турш багшилж ирсээр байх боллоо гэдэг ч юм. Тиймэрхүү байлаа хэлж байгаа хөөхгүй. Жишээ нь бол нэг ажил дээр нэг тийм хөксөн ажилчин ажилласан байдаг шүү дээ. Бөх би ер нь энэ 6 сар гэхэд миний компанид баг 24 жилийн турш ингээд ажилласаар 24 жилийн турш ингээд ажилласан ой болох жаахан байна гэдэг ч юм уу тийм. Тиймэрхүү байдлаар ингээд ярих чагаа үед in will have been verb ing гэдгийг ашигладаг байх шүү. Тэрийг болохоор яг одоо цагдаар ингэж ярина те. Тэнгүүдэ маргааш гэхэд энэ цаг үед энчээс ахуулаад энэ хүртэл төдий хугацааны туршид ингэж ажилласаар байх болсон байх шүү. Тэгээд цаашаа ажиллаад байх болно гэсэн иймэрхүү утгатай байгаа шүү. Энийг will have been verb ing гэдгээр
ярьдаг байх нь байна. За. За тэгэхээр одоо та нар шууд ингээд амралт авахгүй яах ёстой гэх юм бол яг доошлуулангууд нэг 12 дасгал байгаа. 12 өгүүлбэр бичсэн байна. А энэ 12 өгүүлбэрийн доор нь болохоор шууд хариултыг нь бичсэн байгаа. Тийм болохоор тэрийг аль болох харахгүйгээр өөрсдөө энэ 12 дасгалыг хийж үзээрэй. Тэр хооронд би дараагийнхаа дүрмийг бэлдэжээ. Окей? Амжилт хүсье. Окей. За. За тэгэхээр хичээлээ үргэлжлүүлж орцгоё. Яц хаж байна. Окей. Окей. За тэгэхээр дөнгөж сая бид нар хамгийн эхний хэсэг дүрмийг орлоо. Буюу 12 цагууд аа 12 цагийг та нар нөгөө уламжлалт байдлаар present simple present continuous яс ийс ингээд тэгж хэлсэн баг. Саяныхаар цэжлүүлж хамаагүй амар шүү. Окей. Ялангуяа нүг та нар одоо монгол хэлээр нэлээ гарцсан хүмүүс байгаа шүү дээ. Монгол хэлийг аягүй сайн ойлгоцсон баг. Тэнгүүд англиэр сурах болгонгод яалтчгүй монголоор ингээд сэтгээд нөгөөдгөө англи руу орчуулдаг болохоор тэнгүүд ингээд монголоор өгүүлбэр бодлоо. Тэнгүүд тэр өгүүлбэрээ бичгийн тулд present simple чин бодогдлоо. Present simple нь болохоор ямар хөө байдлаар бичигддэг үлээ бодогдлоо. Тэнгүүдээ англи хэл рүү орчуулагдлаа. Ерөөсөө тийм биш. Одоо яг энийг ойлгочих юм бол та нар шууд хамгийн гол тэр голын процессыг нь хаянгуудаа Монголоос англи руу орчууллаа гэсэн иймэрхүүл үйлдэлтэй болж байгаа хөөхгүй. Окей. За. Тэгэхээр дараагийн юм руу орё. Дараагийнх нь бол пассив гэж байгаа. Пассив дээр болохоор хэдэн хүмүүс толгойд эргэдэг байх, зарим хүмүүс толгойд эргэдэггүй байх. Энийг тайлбарлачихъя. Тэгэгддэг гэдэг чинь. Тэгэгддэг. За би энэ хамгийн миний авах дуртай жишээ байгаа. Хулгайч нар цагдаа нарт баригддаг гэсэн юм үйлбэр байна. Тэгэхээр
цагдаа хулгайсныг барьдаг гэсэн ийм энгийн үйлдэл байгаа штэ. Ийм энгийн үйлдэл байгаа тийм үү? Police catch thieves, цагдаа нар хулгайсныг барьдаг энгийн үйлдэл. Тэгвэл энийг пассивны хувирахаар юу болдог вэ гэхээр thieves пассивны хувирахаар ийм болдог. Энэ хамгийн ардд байгаа зүйл нь энэ урагшаагаа яваад хамгийн урд нь байгаа нь хойшоогоо явцдаг байх нэ шүү. Окей? Ингээд тэгэнгүүтээ хамгийн гол хувиргал нь хамгийн хүмүүсийн хамгийн алддаг хэсэг нь юу гэх юм бол энэ голын хэсэг байна. Энэ яаж хуурдив бэ гэдэг нь юу ч ойлгодоггүй. За тэгэхээр catch гэдэг нь өмнөх хичээлтэй бүүнөрөө дандаа холбож үзэх хэрэгтэй шүү. Catch гэхээр барьдаг гэсэн dag гэсэн хэсэг байна те. За тэгэхээр dag гэдэг чинь өөрөө ингээд хуурна гэсэн. Даг байсан, сам байсан, наа байсан хамаагүй үйл өгөөд нь бүгд 3 дахь хувилбар дээр байх болно шүү. Пассив дээр байдаг үйл өгн үйл өгөөд бүгд 3 дахь хувилбар руу хувирдээ шүү. Тэрийг сайн анзаараарай. Ерөөсөө энэ дэр ing одоо нүг ингээл тэгж байна гэх тэгэнгүүд ингээл ing орж иж байгаа шүү дээ. Ингээл I am watching TV гэдэг ч юм уу. Тэнгүүд тэр ing чинь ерөөсөө ий шиг орж ирэхгүй. Үйл үг нь шууд BB хоёрлогоо өөрнө. За тэгэхэд а тэгтээ энийг бүр үзээ авчихсан тайлбарлаа авчихсан санаа зовтолгүй шүү. За тэгэхээр энэ чинь барьдаг гэх тэгэнгүүд та нар энийг нэг сайн хараарай. Энэ бүтцээ алдаж болохгүй. Бүтцээ л зөв хийгээд байх хэрэгтэй. Тэгэхээр he is I am they are verb PP2 гэдэг чинь. За тэгэхээр энэ чинь thieves гэдэг чинь энэ олон тоон дээр тийм үү? Thieves гэхээр they бол авчин штэ. Тэгэхээр thieves are they гэхээр are авах хэрэгтэй юм биш үү? Тэгэхээр thieves are catch гэдгийн 3 дахь хувилбар нь юу вэ? Энд доор нь биччихье. Caught. Ингээл болоо. Ерөөсөө асуудал байх. Энэ dag гэдэг чинь dag гэх юм бол тэгэддэг гэж хөөрөх та энэ are юм уу am юм уу is гэдгийн бурын аль нэг нь оронгуудаа шууд үйл үг нь PP2 буюу 3 дахь хувилбарлогоо хувирдаг байна. Хамгийн хүмүүсийн гаргадаг алдаа нь юу гэх юм бол энийг авдаггүй. Энэ бурын аль нэг нь авах ёстой байдаг шүү. Энэ бурын аль нэг нь ерөөсөө оролдоггүй тэрэн дээр алддаг. Энийг оруулах ёстой шүү гэдэг бүгээр ойлгоцгоё. За. Энд ойлгоовчлаа. За, тэгэнгүүт сан тэгэгдсэн гэдэг чинь тэгэддэг гэдэг чинь тэгэгдсэн болчлоо. Тэгэгдсэн гэдэг тэгэнгүүт were юм уу was болоо чинь. Нөгөө нэг am is are гэдэг чинь өөрөстэй were юм уу was. Тэгэхээр энэ чинь байрын солилоо. Thieves police тэгэнгүүт catch гэдэг нь өөрөө болохоор өнгөрсөн цаг дээр байлаа гэж бодъё. Цагдаа нар хулгайсныг барьсан тий? Code дан чинь болохоор заавал the байх ёстой. Code the thieves. Тэгэнгүүт the thieves were caught. Ингээл болоо. За энэ чинь заавал нэг цагдаа нараар баригдсан гэсэн учраас by гэдэг ингээд бичих ёстой шүү. By гэдэг тэрүүгээр ингээд ингэгдсэн, тэгэгдсэн гэж байгаа үед. Окей? За. А тэгэгдсэн боллоо. Were юм уу was байх ёстой. Энийг юу гэсэн мартаж болохгүй. Тэгэхээр тэгэгдэх болно гэхдээ юу болох вэ? Ойлгомжтой. Энэ бүтцээ алдаж болохгүй гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр бүтцээ гадаг уу? Will be болчихно. Ерөөсөө л ингээл болов юм. Пассив чи ийм амархан байсан юм уу гэж та нар бодож байгаа гэж би найдаж байна. Окей. За. За дараах руу орохсон. Бүр ам цангачлаа. Окей.
За үргэлжлүүлээ. Тэгэхээр а тий, will catch гэж байгаа үед will be caught болж байгаа шүү. Би гэдэг зүйл ингээд голд нь орж иж байгаа шүү гэдэг бүүнөрөө сайн анзаараарай. Окей. Тэгвэл catch гэдэг нь би хэлсэн шүү дээ. Пассив дээр үйл үг нь дандаа 3 дахь хэлбэр дээр байгаа учраас catch нь өөрөө caught болчихно. Тэгвэл энэ голд нь болохоор би гэдэг нь залгалж байна. За. За тэгэхээр энэ чинь тэгэнтэж байна гэдэг чинь тийм ээ. Цагдаа нар биш ээ, хулгайч нар цагдаа нарт баригдаж байна гэсэн үг хэлэх гээд нэ тэ. Энгийн үйлбэр нь болохоор цагдаа нар хулгайч нарыг барьж байна. Пассив үйлбэр нь болохоор хулгайч нар цагдаа нарт баригдаж байна гэх юм. Тэгэхээр the police are catching. За police гэдгээр нэг олон тоон дээр болж байгаас нь цагдаа нар гэсэн утгаар шүү дээ. Тэгээс анзаар. Тийм олон тоон дээр болохоор R болж байгаа шүү. Цагдаа нар хулгайч нарыг барьж байна. Тэгэнгүүт за бүүнөр энэ бүтцээ харцгаая. Was were being гэдэг чинь шүү дээ. Was were being гэдэг чинь за was were-ийн алиг нь сонгох ойлгомжтой police биш. Thieves гэдэг олон тоон дээр байгаа учраас were авчлаа. За тэгмүүт араас нь болохоор энэ being гэж бичсэн байна. Энэ being юу ч өөрчлөгдөхгүй шүү. Окей? Being Тэгвэл хүмүүс ингэж оо яагаад ийм being гэж орж ирж байгаа юм бэ? Пассивро хувирахтаа зүгээр энэ үг нь ингэж автоматар ороод ичдэг юм шүү. Дөрмийг дөрмээр нь хүлээж аваад битгий ингэж өөрийн гэсэн өөрчлөлт хийх гэж оролдоорой. Being гэдэг нь шууд автоматар орж ирнэ. За тэгэнгүүтээ араас нь манай үйл үг юу хөөрнө бэ гэлээ? 3 дугаар хөвөлбөрлөгөө хөвөллөө caught. Ийм амархан. The police the thieves were being caught by the police. Тэ цагдаа нар хулгайч нарт баригдаж байна. А би нөө тэгдэж байна гэдэг дээр болохоор were биш are гэж авах ёстой шүү. Одоо цаг дээр хилэгдэж байгаа учраас уусраа энэ дээр алтчихлаа. Одоо цаг дээр хилэгдэж байгаа учраас are. А тэгвэл өнгөрсөн цаг дээр хилэгдэж байгаа үед were болчихно. Тэ were болчихно. Энэ нь хэрвээ the police were catching the thieves гэсэн бол the thieves were being caught гэдэг юм шиг. Тэгэхээр яг энгийн үйлбэр дээр ямар цаг дээр байна гэдгээс шалтгаалаад пассив үйлбэр дээр нь болохоор тэр цаг нь ингээд бас ялгаагүй ингээд ороод ирчихэж байгаа шүү гэдгийг анзаарна. За энэ хав жоохон замбрааг болоод эхэллээ жоохон авилах чи. За дараах руу орлоо. Тэгдэж байх болно те ирээдүйд ингээд тэгдэж байх болно гэд пасидер хувиргаа гэхээр яг үнэндээ ийм байдгүй шүү. Ийм байдгүй. Ерөөсө future continuous буюу одоо the police will be catching the thieves. За энэ ингээд энэ энгийн үйлбэр нь болохоор пассив руу ерөөсө хувирдгүй шүү. Окей? Энэ цаг нь ерөөсө хувирдгүй шүү. Will be being caught гэсэн юм байхгүй шүү. Ингээд хувирдаг гэж хэлсэн багш болон худлаа хэлж байгаа. Окей? Тэр багшийг ботгоол надтай уулзвал би тэгээд худлаа хэлж байгаа юм бүр 1000 аргаар баталж өгч чадна. Окей. За. Ингээд одоо сүүлийн 3 нь үлдлээ. За, дөнгөж сая тэгэгдчихлээ гэдэг чинь шүү дээ, тэ. Дөнгөж сая тэгэгдчихлээ гэдэг нүг just гэдэг нүг одоо эн чинь нэг төлхөр өгнүүд нь ороод ирчих жоохгүй дөнгөж сая буюу just гэсэн төлхөр өгөө ороод ирчингүүд бүүнөрөө юу ашиглах ёстой вэ гэх юм бол за зөв энэ дээр биш
ингэж орж ирэх хөхгүй. Окей. За энгийн үйлбэр нь юу гэх юм бол the police have just caught the thieves. Тэ? Цагдаа нар дөнгөж сая хулгайч нарыг барьчихлаа. Тэнгүүд пассив дээр хувиргалаа юу болгонгууд хулгайч нар дөнгөж сая цагдаа нарт баригдчихлаа гэсэн юм хөө үйлбэр болох байгаа хөхгүй. Тэгэхээр ингээд юу болж байгаа гэхээр цагдаа нар дөнгөж сая хулгайч нар дөнгөж сая цагдаа нарт баригдчихлаа тийм. Хамгийн гол нь энэ төлхөр үг нь орж ирсэн учраас in have been үйл үг буюу тэгээ үйл үг нь болохоор pp буюу гурав дахь хэлбэр дээр ингээд орж иж байгаа шүү. За тэгэхээр дараагийнх руу ингээд орцгоё. Окей. За тэгэхээр сүүлээс хоёр дахь нь юу гэх юм бол тэр үед тэгэгдчихсэн байсан. Окей. За энэ яг юу гэсэн утгатай вэ гэхээр нүг хоёр өгүүлбэрийг хооронд нь бас хамт холбож ийж бүтэн өгүүлбэр болгож ийж энэ айгүй утгатай болно шүү. Тэгэхээр энэ дангаараа юусоо өгүүлбэр болохгүй шүү. Had been verb pp2 буюу тэр үед тэгэгдчихсэн байсан. За юу гэдэг чинь манай найз орж ирэхэд эсвэл бид нар тэр гэр рүү орж ирэхэд тэр залуу алуулчихсан байсан. Тэ? Алагдчихсан байсан гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар хэлчихэж байгаа үед энэ had been ингэж хэлсэн шүү. Окей. Би танд нэг жишээ өгөхөөр бичиж. За энийг хараарай. Намаг гэртээ харихад, намаг гэртээ харих үед юу гэж чинь яг ингээд ажлаас гарахаас өмнө болохоор нэг цагдаа нар нь хулгайч нар ингээд хөөж исэн гэдэг ч юм уу тий. Тэгвэл яг харих үед хулгайч нар баригдчихсан байсан гэж хэлэх гээд нь тийм үү. Тэгэхээр when I came home the thieves had been caught had been тэр үед тэгдчихсэн байсан намайг харих үед баригдчихсан байсан гэсэн иймэрхүү үйлдэл гарч иж байгаа шүү. Нэг сайн анзаараа энэ юу ч хамгийн бараг яг өөр үйлдэлтэй хамт зохиогоод ийм урт үйлбэр болох потенциалтай хамгийн гой дүрм гэсэн үг шүү. Нэг ирээдүйд тэгдэх болно will have been юу вэ? Will have been verb pp2 гэдгсэн байна. За тэгэхээр за энэ юу гэсэн утгатай вэ гэхээр ирээдүйн хизээ нэгэн цагт тэгдчихсэн байх болно гэсэн утгатай шүү. Окей? Жишээлх юм бол маргааш гэхэд нөгөө цагдаа нар биш хулгайч нар цагдаа нарт баригдчихсан байх болно гэсэн энэ яг by tomorrow буюу маргааш гэхэд гэсэн энэ үг нь хамгийн чухал шүү. Окей. За энэ by гэдэг нь болохоор маргааш гэхэд гэсэн утгатай. Хэрэв дараа жил гэхэд гэж хэлэх чинь бол by next year тэ дараа сар гэж хэлэх чинь бол by next month дараагийн зун гэж хэлэх чинь бол by next summer гэсэн юм хөө байдлаар by гэж хэлж байгаа шүү. Тэр by tomorrow. За энэ бас жоохон нэг тийм таамаглал маягийн утгатай байгаа шүү. Thieves will have been Манас гэхэд хулгайч нар баригдчихсан байх болно гэсэн юм их утгатай байгаа маа. За
ирээдүйд тэгэх болно. Одоо яах вэ гэх юм бол яг тэр word file-а бүүнээр харж байгаа доош тулах юм бол хэдэн дасгалууд байгаа 1-8 хүртэл тэр дасгалуудыг хийж байгаарай. Доор нь хариултууд нь байгаа тэр хариултуудыг аль болох битгий хараарай. Тэгээ би дараагийн дүрвийг тайлбарлаад эхлэе да. За амжилт хүсье. Юу болж байна? Залуусаа. Вот. Нэг нэгээр энэ тасраад ороод нь уу? Гайг байна уу? За. Ямар асуудалтай юм бэ? Good гинэ. За, асуудалгүй юм шиг байна. Okay. Good. Cool. За, одоо би яг энэ дүрмийг тайлбарлах амар дуртай байхгүй. Энэ яагаад гэх юм бол миний бодлоор айгүй тийм амархан юм өртлөө ойлгоход амархан юм өртлөө айгүй үр шимтэй дүрм гэх юм уу да. Энийг ойлгосон байхад бол маш олон тийм сонирхолтой чөлөөт өгүүлбэрүүд зохиох боломжтой байдаг учраас цөөрэ тад байна гинэ. За яг цөөрэж чинь үгүй юу? Гайгүй байгаа. Яаж байна? Бүгнөр хэлээрэй. Одоо яг яаж байна? Мессежчрээ би ямсан тайлбарлахаас өмнө билет авчмаар байна. Окей, одоо зүгээр хэлээч. Зөвгөр. За. Энийг би тайлбарлах амар дуртай. Бүгнөрөө сайн анхаараа. За, тэгвэл тэгдэг гэдэг чинь за жишээлх юм бол бороо орох юм бол хөрс нордог тий гараа галант хийх юм бол гар түлэгддэг эсвэл юу гэх юм бол зомбинд хазуулах юм бол зомби болдог гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар ингээд тэгвэл тэгдэг гэсэн үйлдвэрүүд яаж хийх юм бол if нимхэн үүлүг үүлүг нь ерөөсө хөөрөхгүй. Окей? Тэгвэл тэгдэг. Жишээлх юм бол if it rains энэ чинь би нэг жишээ авсан байна. За нэг жишээ болохоор if it rains we get wet. Тэ? Бороо орох юм бол бид нар нордог. Энд чинь бичсэн үйлбэр нь болохоор if you heat water at 100 degrees it boils гэдэг чинь тэ. Тэгэхээр усыг 100 градус талаах юм бол тэр нь буцалдаг а гэдэг чинь буцалдаг тий. За тэгэхээр тэгвэл тэгдэг гэсэн үйлбэрийг бичиж байгаа бол яг ийм л энгийн байгаа шүү. Энд чинь анзаарах юм бол heat water гэдэг heat гэдэг нь болохоор халаах гэсэн утгатай. Heat гэдэг нь ерөөсө heated эдэр гэсэн өөрчлөлт байхгүй. If you will heat эдэр гэсэн урд нь will эдэр гэсэн юм байхгүй тий. Тэгээ boil гэдэг нь болохоор ингээд буцална гэсэн утгатай. Boils гэдэг чинь it гэсэн үг орж иж байгаа учраас s залгаж байгаа шүү. За, хамгийн амархан ингээд дууслаа. Энэ дээр та нар өөрсдөө бас айгүй сонирхолтой байдлаар үйлбэр зохиох боломжтой шүү. За, дараагийнх нь болохоор тэгвэл тэгнэ гэдэг чинь. За, энэ хоёрын хооронд айгүй нэг тийм энгийн ялгаа байгаа. Тэр нь юу вэ гэх юм бол if нэмэх нь үйлүг нэмэх нь will үйлүг гэдэг чинь. За, энэ бүр монголоор хэлэхдээ хүртэл тэгэн гэж ингэ дуусч байгаа хөөхгүй. Яг энэ юу ямар утгатай вэ гэх юм бол ийм үйлдэл гарах юм бол араас нь ийм үйлдэл дагна гэсэн утгатай. Жишээлхэн бол чи намайг цохих юм бол би чамайг буцаагаад цохино гэсэн утгатай. Окей? Яг иймэрхүү үйлдэлийг бол хэлж болох хөөхгүй. Чи нохог юг нохоо руу чулуус идэх юм бол нохоо чам руу дайрна гэдэг ч юм уу те. А тэгэнгүүт зарим хүмүүс болохоор нэг болгоомжтой аваарай наач нохоо над нохоо чин дайрдаг гэж хэлчихэж магадгүй. Тэгэхээр та нар өөрсдөө монгол хөвлөбрөө сайн бодож аваад яг ихний энэ тэгвэл тэгдэг гэдэг рүү хөөрөх үү эсвэл тэгвэл тэгнэ гэсэн хөвлөбр рүү хөөрөх үү гэдгээ бас сайн бодоорой. Окей. А тэгвэл тэгнэ гэж хэлж байгаа бол хоёр дахь нь хөөрж байгаа шүү. Юу гэх чинь
чи өндрөөс үсрэх юм бол үхэн гэж хэлэх үү, өндрөөс үсрэх юм бол үхдэг гэж хэлэх үү, тэ? А ойлгомжтой алингаар нь ч хэлж болно. А гэхдээ хамгийн ойлгомж зөвхөстэй нь болохоор хоёр дахь хувилбар нь байгаа шүү. Чи өндөр барилгаас үсрэх юм бол үхэн, тэ? If you jump you will die. Яг яагаад гэж байгаа юм бол энэ үйлдэлийн араас ийм үйлдэл дагаж ирж байгаа учраас. Окей? За. Дараагийнх нь болохоор төсөөлөл гэдгийгсэн байгаа. Энэ word file дээр бас бичсэн байгаа шүү. Төсөөлөл гэсэн байгаа. Хэрвээ тийм байсан бол тэгнэ гэд. Одоо цаг дээр тийм байсан бол тэгнэ. Жишээлх юм бол нэг хүмүүс тэгдэн штэ. Хэрэг чамд мөнгө байсан бол, хэрэг чамд сая доллар байсан бол чи юу хийх байсан бэ гэж тэгдэн штэ. Яг тиймэрхүү нэг тийм төсөөллийн асуултуудад хариулахдаа эсвэл төсөөллийн байдлаар ярихдаа болохоор энэ бүтцийг ашигладаг ба. If үйл үг нь өнгөрсөн цаг дээр verb ed гэдэг чинь тэмгүүтэй would тэгэд verb гэдэг чинь тийм. Жишээлх юм бол if I had $1,000,000 I would buy a Ferrari гэдэг чинь тийм. За энэ чи айгүй энгийн. Надад хэрвээ сая доллар байсан бол if I had гэдэг чинь тийм. Have гэдэг чинь байх гэсэн утгатай. Had гэдэг хэрэг байсан гэсэн утгатай шүү. Тийм. If I had $1,000,000 надад сая доллар байсан бол I would buy a Ferrari. Би Ferrari авах одоо нэг би авна гэсэн утгатай шүү. Окей. Одоо нэг авах байсан гэдэг ч юм уу. Would гэдэг чинь өөрөө нэг жоох нэг тийм асуудалтай modal verb баггүй. Гэтэ энийг бол нэг амар бодоох шаардлагагүй. Зүгээр л дөрмөө дагаад бүтцээ дагаад would buy гэж ингэж хэлчих байгаа шүү. За төсөөлөл дээр та нар өөрсдөө бас нэг хэдэн үйлдэл төсөөлөд болоод үзтээ. Та нар сая доллар байсан бол юу хийх байсан бэ? Одоо яг энийг зүгээр та нар одоо чат дээр бич болно эсвэл өөрсдөө бодож болно. Окей. Түр бодож агараа. За дараагийнх нь болохоор дараагийнх нь буюу хамгийн сүүлийнх нь болохоор харамсах эсвэл тгээхүдээ баярлах гэсэн юм байна шүү. Та нар нэг тийм юм жоохон харамсчил байсан баг тий. Жишээлхэн бол би шалгалтандаа сайн бэлдсэн бол 100 оноо авах байсан байна да гэдэг ч юм уу тий. 100 оноо авах байжээ гэсэн иймэрхүү байдлаар ингэж ярих ч байгаа. Хамгийн гол нь энэ ч нэг юм нь ийм 3 цагтай байгаа шүү. Одоо цаг дээр өглөөрэй хэлж байгаа. Би өмнө нь шалгалтандаа бэлдсэн бол шалгалтан дээр 100 авах байжээ. Эсвэл F авахгүй байжээ гэсэн яг энэ хоёр үйлдэл нь хоёулаа өнгөрсөн дээр гарч байгаа. Тэгээд тэр өнгөрсөн дээр болсон хоёр үйлдэлээр ярих заяа үед энийг ашигладаг байх нь шүү. Энийг сайн анзаараа. За, энэ ч жишээ нь болохоор if I hadn't killed him, би тэрийг алаагүй байсан бол I wouldn't have gone to jail. Би шорон руу явахгүй байх байсан. Тэгэхээр аль хэдийн шоронд орцсон хүн ингэж бодож штэ. Навш гэж би тэрийг алааг байсан бол шорон руу явахгүй байж яах гэж алгаа гэсэн ингэж харамсаж байна. Тийм үү? Окей. За. За тэгэхээр ингэж бөөнөрөө англи хэлний үндсэн 3 дүрмийг бүгээр үзчихвэ шүү. За. Ирэх 2 долооногийн турш та нар угс дүрэн дээр маш олон алдаа гаргана. Би угсаа мэдж байна. Та нарыг энийг би 100% одоо бүр хідэн чудаа үзсэн ер нь дахин нэг алдаа гараад байна. А гэхдээ алдаа гаргах болгондоо дахиж энэ хэсгийг ингэж харж үзэж байгаарэ. 12 цаг дараа эргэлзчихвэл энэ лайв бичлэгийг бүгээр үзэж байгаарэ. Пассив дээр яаж хөөрөхөө мэдэхгүй байх юм бол энэ лайв бичлэгийг үзэж байгаарэ. Окей. Энэ бол та нарын нэгсэндөө тол бичиг гэсэн үг шүү. Аа за бас тол бичиг чи яаш. Словаар словаар шинтэл биш. Тэгээ юу хийм бэ? Зүгээр л та нарын
ерөөсөө ингээд дандаа л нэг дүрм яаж сурах вэ? Яаж 12 цагаа зөв ашиглах вэ гэсэн ингээд асуудал тулгарч идэг. Тэгмүү та нар одоо энэ бичлэгийг л үзчих ёстой байх шүү. Ерөөсөө өөр юм байхгүй. Айгүй амархан. Окей. За, гэрийн даалгаврт болохоор та нар энэ доор нь доошоо гүйлгэнгүүд correct or incorrect гэсэн байж штэ, тэ. Тэр зөв байх юм бол C, буруу байх юм бол I гэдэг энэ доотлын дөрөв бүлгэр дээр нөгөө conditional ашиглаад хийгээрэй. Дээрээс нь би homework гэсэн файлыг group дээр оруулах болно. Тэр homework гэсэн файлыг бүүнээр ороод зааврын дагуу гэрийн даалгавраа хийгээрэй. Тэрийг надад шалгуулж болно. Эсвэл WhatsApp group дээр бүүнээр харилцаад ярьчих болно. Асуудалгүй гэхдээ хамгийн гол нь хийх ёстой шүү, окей? Тэгээд нөгөө даалгавар нь юу гэх юм бол blog бич. Blogging сэдвэн юу гэх юм бол сэдвэн Who are you? Та хин бэ? Хамгийн багадаа 100 үгтэй. Гэхдээ би 100 үг бичсээр хагаад та нар сайжрна гэсэн баталгааг бол хэлэхгүй. 200, 300, 400, 500 үг бичсээр хагаад та нар англиар сайжрна гэсэн баталгааг өгч чадна. Битгий хамгийн хийж болох хамгийн бага хэмжээгээр нь хийж байгаа. Тэрнээс арай ихийг одоо анги нэг хүн чинь 200 бичээл та нар дандаа 250 бичих гэж зорж байгаа. Хажуу талын хүнээс дандаа илүү гарах гэж бодох хэрэгтэй шүү, окей? Окей. Сэдвэн who are you? Тэгээ блог магаш орой гэхэд бичихтэй. Өдөр болгон нэг блог бичиш шүү. Өдөр болгон нэг блог бичнэ. Хичээл орох өдрүүд дээр би аль болох сэдв өгнө. Орохгүй өдрүүд дээр сэдв өгөөгүй өдрүүд та нар өөрсдийнхөө зүгээр ингээл нэг толгоондо бодож байгаа зүйлс ч юм уу, уншиж байгаа ном ч юм уу, аж хийж байгаа ажил ч юм уу, эсвэл өдрийнхэн талаар, эсвэл найзынхэн талаар, нөхөр, хүүхэд, эхнэр, ангийнхаа хүүхдүүд юу гэдэг чинь те, зүгээр л ямар ч хамаагүй юмны талаар ингээл биччих. Окей? За тэгэхээр өнөөдөр хичээл ингээд дууслаа. Бүгнөр одоо 10-15 минутын асуулт хариултын хэсэг рүү орцгоё. Okay. If I had $1,000,000 гэдэг чинь тэ. За, хөө энэ чи нэг алтан хуйг алтан цэцэгт нэг юм хэлэхэд if I had $1,000,000 гэдэгт урд нь заавал а гэж байх ёстой шүү. Эсвэл one гэж байх ёстой шүү. Яг тэр нь юу суудтай вэ гэхээр а гэдэг үсэг чинь a гэдэг үсэг чинь өөрөө нэг гэсэн утгатай шүү дээ. Тэ? Тэгэхээр надад $1,000,000 байсан бол гэж хэлэх ёстой шүү. Хэрэ а гэж бичгүй бол яг энэ нараа шиг if I had $1,000,000 гэж бичнэ. За, асуултуудаа нэг нэгээр нь оруулж ирээрэй. За, энэ дээрээ сохолд хай. За, за, зүгээрээ ямар ч байсан хадгал гэсэн зүгээр юм байх шиг тий. За, сар цайл зүгээр боллоо гэж. За, өгүүлбэрийн бүтцийн талаар тайлбарлаж өгөөч. Урт өгүүлбэр бичих гэхээр энэ тэнд нь оруулаад алдаа гаргаад байх юм. Үу, за. Саран чимэг сараа айгүй амбицтай хүн байна. Урт өгүүлбэрийн талаар та нар нөөг хөтөлбөрөө сайн хараарай. Дахиж нэг нөө Facebook group дээр анх энэ хичээлийг сурталчилж байхдаа хідэн бүтцүүд орсон хідэн хичээлийн хуваарууд орсон байгаа тийм. Тэрэн дээр та нарт бүр ингээд тэ энэ ийм бүтцүүд байдığım уу, энэ бүтцийг хэрэгж хүмүүс хэрэгэлдэм үү гэхээр хэмжээний хэцүү хэцүү үйлбэрийн бүтцүүд орволж ирнэ. А та нар тэгээ тэр болгоныг нь харах болгонда ингээд яаж ийм бичих юм бэ гэж бодно. А гэхдээ тэрийг би маш энгийн аргаар бүр элементи төвчний хүн хүртэл бичиж чадах хэмжээнд би тайлбарлана гэдэгт би 100% итгэлтэй байна шүү. Одоохондоо төр байгаарэ үйлбэрийн бүтцээ үйлбэрийн урт урт үйлбэр бичгээс илүү жижигэн үйлбэрүүдийг нөө 12 цагаа ашиглаад тэр 12 цагийнхаа мастер болчих. Эхлээд 12 цагийнхаа яг нөө сагстай хэлсэн шиг цацаад сурчих. Эхлээд хоёрын зайнаас хөнхөө ингэ шидэд оруулдаг оруулаад сурчих. Тэгснийхаа дараа гураас шиддэг бол тэснийхаа дараа оч тогтдог бол тэ. Тэгэхээр энгийн юмудаа хамгийн түрүүнд мастер хийх нь хамгийн чухал шүү. Окей? Тэрийгэ мастер хийгээд сөөрэ зөв тавьчих. Хэрэг
байшин барьж хахад сүрэн дээр хамгийн сайн анхаардаг тийм үү? Сүрд анхаарахгүй хэм бол байшин эцээд нурж дуусна. Тэ? Яг сүр бол маш чухал. Тийм болохоор өнөөдрийн заасан хичээлүүдэрээ бүгнөрө сайн давтлаг хийцгээгээрээ. За тэгэхээр өөр асуултууд байна уу? Өөр асуултууд юу байна? Ойлголоо гэдэг чинь. За. Энд дээр лайк дарчих. Хоч. Шилтгий. За. Блог яаж бичих вэ багшаа? WhatsApp дээр бичих үү эсвэл блог нэх үү? Блогийн талаар сайн мэддэг вэ? Нара нара Facebook group руу ороогүй байна уу? Facebook group руу ороорой. Тэрэн дээр яг яаж блог нэх үү гэдэг дээр зөвлөгөө өгсөн байгаа шүү. Окей. Итгэн шиг өнөөдөр орой гэхэд тэр блог аль үед чадвал яагарэ? Нэгэрэ. Окей. Тэгээд блого WhatsApp group-ыг яаж шилжүүлэх гэх юм бол бөөнөр зүгээр чатлна. Дандаа чат зүгээр дандаа бичнэ. Зүгээр тувтан бичнэ англиар. Мэдхгүй чадахгүй юмудаа монголоор асуучихад асуудалгүй, би монголоор хариулчихна. А гэхдээ бүр аль болох монголоор чатлна. Энэ WhatsApp group-ыг сайн ашиглаж чадсан хүн бол эцээд 2-7 хоногийн дараа тэг зүгээр бусдаас бүр ингээд мессеж дүүлээд алга болно дөө. Тэгэхээр блого уртхан шиг нэгэрээ гоё тайлбарлах юма гэж энэ баярлаа. Чадхаараа ер нь та нарт юм ойлгохыг хүссэн зоригтойгоо уулзраас чадхаараа гоё тайлбарлаж байгаа. Ямар үед пассив ашиглах вэ гэж. За, пассив нь болохоор монголоор зүгээр та нар ямар нэгэн үйлдэл нэг хүнд ингээд тохиолдлоо гэж бодож тийчих юм бол доржоо батаг зодлоо тий зодсон гэдэг ч юм уу. Тэгэхээр доржоо гэдэг хүн батаа гэдэг хүнд зодох гэсэн үйлдэлийг ингээд хийгээд байна тийм үү. Тэгэнгүүт тэр хоёр хүний байрыг нь сольж болох уу гэдэг нэг асуулт басч шүү дээ. Батаа доржоо зодуулсан гэсэн иймэрхүү байдлаар ингээд хийж болох уу тий? Тэр болно шүү дээ. Тэгэхээр батаа доржоод зодуулагдсан гэдэг ч юм уу. Тийм үү. Тэгэхээр одоо ингээд англи руу орчуулахаараа доржоо beat up гэж хэлдэг хөө. За би нэг бичээд өгчээ. Юу хаана? Зодох гэдэг чинь ийм үг байдаг аахгүй юу? Оо энэ нэг камер нэргээ харсан болохоор. Гэхдээ beat up BEATUP тэ beat up. Тэгэнгүүт доржоо beat up батаа гэдэг тэгэнгүүт батаа хамгийн түрүүнд орж ирлээ. Үйлбэр эхлэхдээ батаа нь эхэлж орж ирлээ. Батаа was beaten up by доржоо гэх байхгүй юу? Was beaten up. Бид нэг саний үгсийн юм дээр тэгэгдсэн гэж хэлчихэж байгаа бол was юм уу were гэнгүүт ээ beat гэдэг beat up гэдэг чинь нэг үйл үг нь beat учраас beat гэдэг нь үйл үгийнхаа 3 дахь хөлбөр лөө хувраад ингээд бичигдчих واخхой. Тэгэхээр passive гэдэг нь өөрөө яг та нар яг нэг үйлдэл нөгөө хүнд болж байгаа үед тэр үйлдэлийг ингээд эргүүлээд тэр хүнээр тэр хүн нь болохоор эн үйлдэлийг тэр хүнээр хийлгэгдсэн эсвэл тэгж хийлж болох нь гэдгийг бас нэг бодож агаад пассивыг ашиглах байгаа шүү. Багшаа аялж байсан өөрийнхөө тухай ярих болвол present perfect ярьж эхлэх үү? Туршлага гэж үзэх юм уу? Яг нэг үйлдэл яаж хэлхээс шалтгаалж штэ. Зүгээр одоо би тийшээ аялсан, би тийм юм идсэн, тэ би тийм юм харсан гэж хэлчихэж бол тэгнэ. Одоо present perfect буюу нэг have PP2 гэдэг байгаа шүү дээ, тэрийг ашиглана. Гэхдээ тэр үед одоо ингээд юу гэдэг чинь би Америк руу аялсан гэж хэлэх зүйл I have been to America, I have traveled to America. Тэгэнгүүтээ Америкт байхдаа би юу гэдэг чинь гадуур ингээд явж исэн чинь намайг нэг хүн яриад надад ингэж хэлсэн гэж хэлчихэж байгаа бол одоо нэг present perfect биш. Одоо тэр have гэнгүүтээ PP2 биш, ингээд өөр цагуудыг ингэж орлуулж эхлэх хэрэгтэй байхгүй юу? Тэ? Намайг ингэж алхажсэн чинь гэдэг гэнгүүт when I was walking, тэ? Намайг алхаж байсан гэж хэлж байгаа шүү. Тэр when I was walking нэг хүн ирээд надад зарим өгсөн гэдэг ч юм уу. Тэгээд өгсөн, зарим өгсөн someone gave me
gave те give гэдгийн өнгөсөн gave болоо гэж. Юу ч л ингээл үйлбэрүүд хамгийн гол нь монголоор нэг сонсонгуудаа завэж монголоор ингэж хэлэх юм байна. А тэгвэл яг англиар нөгөө дөрмийнхаа дагуул орчуулчих хийл та. Ингээл болоо. Тэгээ юу ч та нар ингээд амар хэцүү ингээд болгоод авах шаардлагагүй. Яг дөрмийнхаа дагуул ингээл орчуулах хэрэгтэй байна. Дөрмийнхаа дагуул хийх хэрэгтэй. Тэгээ дөрмөөсөө ингээд халих гад үзээ. Тэгээд өмнөх сурсан 10 жилдээ сурсан дөрмөө өнөөдрийн та нар та нарын өнөөдөр үзсэн дөрмтэй ингэж халих гэж оролдоод дундаас нь баас гараад ирэх юм бол уучлаарай та нар дөрмийг хизээж сурахгүй өмнөх тэр сурсан юм мартах хэрэгтэй гэж би хэлмээр байна. За одоо ороод үзье гэдэг чинь sorry гинэ. Аг зүгээр ингэчээсээ тэгчээсээ гэж гисэн санааг яаж гаргах вэ? Одоо юу гэдэг чинь тэр нэг ай та угаач хасаа гэж хэлчихэж байгаа болов. Тэх юм бол одоо тэгж хүсч байна гэж хэлэх байхгүй. I wish he would wash the dishes гэдэг ч юм уу те. I wish яг ингэ хүсч байна. Ингээсээ гэж хүсч байна гэсэн утгатай байж тээ. Наад чи өөрөө яг монгол хэл дээр хэлэхдээ бас жоохон өргөжүүлж ингэж хэлэх гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүн надаа нэг сая доллар өгчөөсэй гэж хэлэх гэж байгаа бол те. I wish he would give me. He would give me. Would гэж орж ирнэ. Баярлаа. Яг хайж байсан хариултаа орж завлаа гэдэг чинь. Окей. Энэ сайн байна. He had been washing the dishes when I came in. In болоод бусад нийлмэл үйлдвэр дээр came буюу нийлж байгаа үйлдвэрийн үйл үг ямар цаг дээр байх вэ? А? Заавчлараа үйлдвэр ойлгодгоо. Яг би washing dishes when I came in. Энэ болоод бусад нийлмэл үйлдвэр дээр came буюу нийлж байгаа үйл үг ямар цаг дээр байх вэ? Came гэдэг чинь өөрөө өнгөрсөн цаг дээр. Тэгээ өнгөрсөн цаг дээр байна. Яг намайг орж ирэхэд яг монголоор зүгээр хэлээд үз. Намайг орж ирэхэд тэр тэгж байсан. Тэ? Тэгэхээр when I came in гэж хэлэх байхгүй. Намайг орж ирэх үед одоо намайг орж ирсэн чинь л гэж хэлэх гэдэг ааштай. Намайг би орж ирсэн чинь тэ? Тэр тэгсэн гэдэг ч юм уу. Намайг би орж ирсэн чинь тэр ингэж байсан гэдэг ч юм уу. Тэгэхээр яг монголоор хэлж байгаагаал зүгээр шууд mix conditionally сайн ойлгохгүй юм аа. Тайлбарлаад өгөөрэй. Оо mix condition чинь жинхэнэ амархан байхгүй би танд тайлбарлаад өгчээ. Ингэж яагаад зөв харуулж байгаа тайлбарлаад өгнө. Mix condition л шүү дээ. Хамгийн сүүлийн сайн нэг conditionally бүүнэр санаж нь уу? Ийм юм болж байгаа юм гэсэн шүү дээ. Одоо цагдаа ярахтаа өмнө болж исэн зүйлээ харамсаад өмнө болж исэн үр дүнд нь харамсаж байгаа юм гэсэн шүү дээ. Ёо шалгалтандаа бэлдсэн бол өчигдрийн шалгалтан дээр сайн авах байлаа гэж хэлсэн шүү дээ. Mixed conditional гэдэг тийгүүд юу болж байгаа гэхээр ийм гурван цаг дээр байсан бол энэ хоёр цаг л болцдог гэсэн үг байхгүй юу? Болцдог байхгүй юу? Би шалгалтандаа бэлдсэн бол окей. Би 100 авнаа гэдэг ч юм уу те? Би 100 аун гэдэг чинь яг ингээд одоо энэ үр дүн ингээд гарч байгаа үед mix conditional гэсэн үг байхгүй. За энийг арай жоохон өөрөөр тайлбарлаж оролт. Би жоохон утгагүй сонин жишээ авчлаа. За энэ чинь ингээд би юу гэдэг чинь энэ сургалтанд суусан бол те би энэ сургалтанд суусан бол би англи хэлтэй сайн болчихсон байх байл. Яг ингээд одоо ингээд англи хэлтэй сайн болцсон гэсэн утгатай байхгүй. Одоо сайн байгаа гэсэн үг тий. Одоо англи хэлтэй сайн. Тэгэхээр энэ сургалтанд суусан бол би одоо ингээд англи хэлтэй сайн байх байлаа гэдэг ч юм уу. Тиймэрхүү ингээд үйлдвэр нь болохоор mix conditional байхгүй. Тэр нөөник энэ ч нөөник would have been verb гэдэг чинь шүү дээ. Энэ ч нь болохоор зүгээр would гингүүтэй verb ороод ирчихсэн тоххой. Зүгээр л would гингүүтэй одоо цаг. Ингээл болоо mixed conditional ийм л энэ would have been гэдэг нь ингээл verb зүгээр ингийн одоо цаг дээрх үйл үг болчихдог тоххой. За ялбархан тайлбарлаад өгсөн гэж найдаж жаргалмаа хэрэгс лавгсрын юм уу жаргалмаа юм уу
Хэрэв сайн ойлгоггүй бол над руу хувийн чатаар бичих би илүү сайн дэлгэрэнгүй тайлбарлаж өгч. Эсвэл зөвхөн групп дээр бичих. Би групп дээр угаасаа ямар ч асуулт байсан хүн болгоно бас энийг мэдхийг хүсэж байгаа байх. Өөртөө ч ажиллахаа мэдхийг хүсэж байгаа. Сурахыг хүсэж байгаа хүмүүс зөндөө байгаа. Тийм болохоор групп дээр асууж чараа. Ойлгомжтой сайхан зааж байна. Баярлалаа багш гэж. За баярлалаа. Сайн ойлгосон бол үнэхээр гоё юм. Урамтай сэтгэлтэй ойлгомжтой хичээл баярлалаа гэдэг. За тэгэхээр баярлалаа нараа, баярлалаа заяа. Та бүхэн ойлгосон гэж найдаж байна. Гэрийн талбараа хийцгээгээрээ энийг хийгээд бүгнөрөө англилээ, аливаа сайжруулцгаая. Хоёр тооног алаад өгье. Vocabulary яаж нэмэгдүүлэх вэ багшаа? Ном сайн унших уу баярлалаа гэдэг чинь. За энэ нь болохоор би яг өчтөр speaking ангийнхаа энийг асуусан бохоо. Яг хариулт нь юу вэ гэх юм бол хэрэгцээ нийлүүлэлт гэж юм байдаг шүү дээ. Эдийн засагт зах зээл дээр тий хүмүүс хамгийн хэрэгцээ юу вэ? Бензин гэдэг ч юм уу, эсвэл цаас гэдэг ч юм уу, бүүргэр тий төргийн хоол, хуушуур. Одоо наадмаар бол хуушуурны айгүй хэрэгцээ гарч байгаа шүү дээ. Тэнгүүд тэрийг нийлүүлж байгаа маш олон хүмүүс байгаа. Ингээд хуушуурны газрууд нээлээ, хуушуурны ийм лангуунууд нээлээ, наадмаар дүүрэн хуушуурны ингээд бизнесүүд эрхэлж эхэлж байна. Яг тэрнтэй адилхан англ дээр хүн яах вэ гэхээр би ингээд англиар бичих гэж оролдлоо. Тэнгүүд оо яг энэ үгийг бичих гэсэн чинь би мэддэггүй юм байна шүү дээ. Тэ? За би энэ үгийг мэдэх ёстой юм байна гэдээ өөртөө хэрэгцээ үүсгэдэг байхгүй юу? За би энэ үгийг мэдэх ёстой юм байна. Хэрэгцээ үүсгэлээ араас нь dictionary оллоо, YouTube дээр хайлаа, Google-лээ. Тэр мэдлэгээ өөртөө нийлүүлж олж өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр эхлээд хэрэгцээгээ гаргачих. Ямар хэрэгцээ вэ? Ямар үгнүүд мэдэх ёстой юм байна, тэ? Эхлээд бичиж үзчихэл тэр хэрэгцээ чинь өөрт чинь ил гарч ирнэ. Тэрнээс биш 1000 үг цэжлэх тэр сургалтанд суулаад 1000 үгээр яах юм? Та нарт 1000 үгээр хэрэглэхгүй бол та нарт ямар ч хэрэггүй л хэвгүй. Тэгэхээр эхлээд хэрэгцээг ол. Өөрт чинь юу хэрэгтэй вэ? Өөрийнхөө давуу тал сул тал ямар үг мэдэж ийн мэдхгүй гэдгээ мэдж ав. Тэрнийхээ дараа ямар үг хамгийн өөрөө ямар үгийг хамгийн хэрэглэдэг вэ? Тэ хамгийн англ дээр бичих ёстой хэрэг гардаг бай. Тэр хэрэгцээ гардаг бай. Тэрийг нийлүүл. Тэгэл болоо дуусаа. Окей. За, ингээд 10-аас 10 минутын асуулт хариултын хичээл дууслаа. Гэр нөлөр хэсгээр амжилт бүүнөр алаад үгүй. Хүүхүү.